Хоёул одоо ингэ дүүгээ хөтөлөх. Дүүгээ хараад төлнө үү? Би Яа. Энэ одоо хэрэгтэй одоо их харах юм. Харин тэрийг нь харах юм болов харах юм болов, зүгээр дүүгээ ямар ч гэсэн харна. Дүүгээ ямар ч гэсэн харна. Яг үзүүлээд. Тэгээ хүүхд ямар ямар гэдэсэн дотор ямар байдгийг чи харахгүй юу? Одоо энэ хажуу талын юм рүү ороод доороос нэг уух юм аваадах юм. Тайрыг жоохон муу үзүүлээч. Дахиад жоохон маа ханаад хүрчээ. Хэн танай гэдэсэн дотор хүүхэд үү? Үгүй ээ, сая энэ түрүү сая чамайг яг дүүр мама түргээ дүүрээд явж байсан шүү дээ. Тэр хүүхд. Тэр чинь дүү юм. Чи тэгээ удахгүй энэ саний нэг чиг ингээд дүүгөө тэврээд явах юм биш. Үгүй, тэр чинь би тэрээс ихч 4 настай л гэсэн. За, одоо бид хоёр Бүжингуй дээр ирсэн байна. Одоо дүүгээ харах байгаа. Одоо дүүгээ харнаа тий. Чи хаачихсан юм шүү. 3-аас өмнө ирээрэй гэдсэн, хаачихсан юм шүү. Одоо би чи дүүгээ энэ шиг тэгж хараад байгаа юм. Энэ жижигхэн яриад. Хар. Тэгээ ер нь л бол тэгж харагдан л та. Яг хуучин Тэр харагддаг байхгүй юу? Хар цагаан өнгө л харагддаг байхгүй юу? Гэдэсний Миний хас ингээд нэг хэмжил дээр хүүхэд нь ярьж байсан. Үнэ. Яг 11 7 хоног 6 өдөр хугацаанд 9 сарын 19. Амила гээд ирсэн өдөр Шамина. Аа. Зүрхний цохилт. Дүг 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 зүрхийн цохилт чинь сайн. За, хандив 158 тавих юм бол Юм чи дүүртэй. Одоо энэ дээрээс нэг юм бондож нэг юм орж ирээд шүү дээ. Дээрээс нь энэ болохоор хатуудлаа байхгүй. Уг нь ингэж байх ёсгүй. Шууд ингэж өөр юм. Тий. Хөдөлж байна. Зөв шүү дээ. Аа. Нөлөөд байна. Тий. Харж байна ээж. Харж байна, хөдлөөд байна, хөл нь хөдлөөд байна. Тий. Тэгээ хүйсийг харах одоохондоо боломж байхгүй юм байна. Хүйс нь арай харагдах болоогүй. Ямар хүйслээ. Яг дараа нь нэг ирэхэд л яг харагдах юм байна. Одоо аав чинь явж ирнэ шүү дээ. Явж ирчээд харж болох юм байна заа юу. Тэгэхээр л харах юм байна. Тэгэхээр яг эрэгтэй дүүтэй болтноо, эмэгтэй дүүтэй болтноо харагдана заа. За. Дүүгээ харсан ямар вэ? Аа. Гоё юм уу? Дүү сая хөдлөөдсөн ямар санагдсан? Аа. За, би одоо Алтан эмч дээр ирсэн байна. Тэгээд одоо өнөөдөр хүйсээ эрэгтэй эмэгтэй гэсэн хүйсээ мэдэх чинь хүүхдийнхаа. Тэгээд хүү байх уу охин байх л аймар догдолж байгаа. Тэгээ хүү ч байсан охин ч байсан ер нь бол угаасаа надад хамаа байхгүй. Тэгээд ямар ч аягүй тийм догдолж байна. За, би сая хүйсийг мэдэх гэсэн чинь хүйсийг ерөөсөө мэдэж чадсангүй. Яагаад вэ гэсэн чинь нөгөө одоо хөлөө холбож суучихаад тэгээд ерөөсөө хүйсээ харуулахгүй байна. Янз янзаар бид хоёр эмч дээр үзлээ. Тэгээ ерөөсөө болсонгүй. Тэгээ 5 сарынх нь юун дээр ургийн гажиг үздэг штэ. Тэрэн дээр болохоор үзээгээ тэгээ ярилцаад яачлаа. За, би Бүжингуй дээр ирсэн байна. Өнөөдөр болохоор 5 дахь сарын ургийн гажиг үзүүлнэ. Энэ гэдэс ер нь одоо энэ болсон байна. Хамрын зүрх хэлцэх байжээ. Хэд ингэж гарсан урд нь? 2 хил 900. Өө, жоохон гарсан чи. Зүрхэн дээр нь маш гожилтой байна. Энийг сарын дараа хянуулаарай заяа. За. Байл муу байдаг шүү. За, зөв чиш тэр саравчилсан юм уу яасан.. Хамар орон аймар тод харагдчих. Хөөрхөн бандаар хамартай байж. Жигэнтэй зураг авахгүйлгэж байна. Фото студи гэдэг ийм газар ирсэн байна. За одоо ямар зураг гарах юм бол ямар ч тач ийшээгээ орж үзье. Студийнхаа газар ямарсан ороод ирлээ. Аа, хөөрхөн. Хай. Юу вэ? За одоо энэ мамаг Ээжээ. энэ мамагийн зургийг дарна даа. Аа. Ийм хүн тэгж байх уу? Аа, ийм үү? Нарийнхан. Нарийнхан тэгээд авахгүй юм байна л даа. Энэ хэсгээр ингээд юм өмсөд. Амина. За өнөөдөр дүүгийнхээ зургийг авахад бэлэн үү? Бэлэн. Are you ready? Yeah. Инээгээ юм. За, хоёр. Энэ хэсгийг нуучих болох уу? Нялх засна уу? За байж байгаа. Аа ингэж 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 аа ингэж хооронд барьж чи бас аав дээр суучих юм аав дээр суучих. Болж гинөө? Харин чи яаж Тэр тэр байж. Амина тусч. Тэр арай ахаа юугаа янзалж байна чинь. Намайг хасчих нэстэй. Бидний охиныг эвтэйхэн байлгах. Амина ингээ би ингээ жоохон өргөдөөд байхад аа одоо яг толгой нь гоё гарч ирж байна. За болсон авлаа. Дахиад авлаа. Юу жоохон өргөч. Аа авлаа. Болж байна. Амина нэг Охины цаад талын үсийг авах уу? Яг зөв. Яг зөв зөв зөв. Баярлалаа. За тэгэхээр шууд хаад. Хамар нь зөндөө яг чамайг дөрөөж. Оруулж гисэн яг энийг л биш. Тэр чи яг нэг юм орлон өнгөрсөн. Ээж л харагдаад байна ерөөсөө. Харин тийм яаж ч утсан тэр хамар нүд мүд Нүдний байж нөө. Нэг жоохон царай муутай л харагдаад байна яг. Царай муутай гэж чи өөрөө нэг жоохон тоон муугаа асуусан илүү тий. Өөрөө тоон муугаа дагаа суц муугаа шилөөгүй илүү гэж. Ээж өөрөө бол гоё л оруулна шүү дээ. 37 8-д ингэж харж ийн гэдэг бол байрлал бол ус сайтайгаа шинжилтэй. За Амина бид хоёр одоо аав дээрээ жирэмсэн хүн эмэгтэй хүн хүүхэд хийхээрээ одоо яаж таргалдаг вэ? Тийцэнд хамрахаараа яадаг вэ гэдгийг туршиж үзэх гээд. За одоо болохоор бид хоёрт ийм хүнсний эскоз байна. Тэгээд тийш тэр жижиг юугаа аваад. Watermelon. Watermelon. За энэ болохоор юу жирэмсэн хүнийг нөгөө нэг юу хүүхэд нь гэж төсөөлөөд Аминагийн барьж байгаа болохоор мэм. Юу мэм гэж. Үгүй энэ болохоор мэм нэхгүй юу? Одоо энийг болохоор ингэх гээд байгаа байхгүй ээж нь байж. Энийг ингээ гэдсэн дээр ингээ тавин заяа. А энэ хоёр болохоор тэр хоёр нь болохоор мэм нэхгүй юу? За одоо энэ чинь ингээ зогсож байгаа. Ингээ. За гэдсээ гаргаад энийг скотчоор ороо заяа Амина. А аав туслах. Би өөрөө барь чи оруулсан дээр. За тэгээ Ингэж явах юм, ингэж явах юм уу? Ингэж Чи хүүтэн юм биш. А тэгээ наа. За чи барьж байгаа юм элээс барьж байгаа. Чи өөрөө оруулсан. Тэгээд одоо хийж байгаа одоо энэ газар юм унагаж. Би дараа завтаа. За. Энэ гар хүрээд байна л да энэ. Гол гар хүрээд байна л да энэ. 내가 막 있어. Дараа нь миний чи. За. Дараа нь чи бас ингэж үзэх юм уу? За. Миний бүр тэгэхгүй шүү. Гизэл юм уу? Окей, одоо гарах гэж байна. Ээж бид хоёр гарна. За. За одоо машинаас Аа, машина барина. Тэгээд аав одоо аава наашаа аав бол ийм болсон. Одоо бууна. Яа яа миний охин. Дүүн юу? Биш унаа уналаа. Одоо буух гэж байна. За одоо аав явъя. За. Бос цугад болж гинүү? Тэр давгүй. Айгу амархан байна. Аа, амархан байна уу? Аа, за тэгвэл дахиад суугаарай. Буцаа суугаарай. Йоо ёо. Мөө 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 хагаллаа. За одоо энэ жирэмсэн хүн ингээд хоёр жирэмсэн хүн машин бариад явж байна. Тэгэхээр чиний гэц арай л жижигхэн байна. Гэц жижигхэн шүү. Тонустай шиг байна. Хэтэрхий чанга орооцсон болохоор бүр дотогшоогоо өвдөөх. Харин чи одоо ингээд хоороо сууж байгаа байхгүй. Одоо ажил руу ийм хүнд юм зогтоогоор үргүүлэж байгаа. Гэхдээ бас нөгөө бид нар чинь заримдаа бас хүнд юм өргөж бас нэг таардаг штэ. Тэгэнгүүт юм өргөхөөр ер нь ямар санагдсан юм бол? Тийм мэдрэмж мэдэгнэ. Тэгээ том юмтай энэ. Тэр нэг цаашаа буугаарай. Оо би багтахааргүй болсон арай. Одоо чи багтаал гартаа одоо. Аль талаас нь авах вэ? Би ингэж хийж. Оо наад юу? Гайгүй хөнгөн л юм биш үү? 에스타는 나오는데 에스타는 나오는데 들어가는 건 Сэний солонгос чи чам руу бүр гайхаад аймар гарлаа. За. А гэж нэ. Ой наа чи. Тэс ихтэй хүнд хөнгөн юм гайгүй юм шүү. Хүнд байна. Хүнд байна. Жирэмсэн хүнд хүнд байна. Би барьж ирчээ дээ. Би хүнд юм байна. За өнөөдөр би Аминад дүүгийнх нь эрэгтэй хүүхэд үү, эмэгтэй хүүхэд үү гэдгийг нь хэлэх гэж байгаа. Тэгээд фонтанын энэ хойдолд байдаг Нижи гээд тортны газар байдаг юм байна. Айгүй хөөрхөн тортууд хийдэг газар байна. Тэгээд тэндээс хүү охин гэдэг нөгөө нэг тийм торт аваад тэгээд охиндоо өнөөдөр эрэгтэй дүүтэй болж байгаа юу, эмэгтэй дүүтэй болж байгаа юу гэдгийг нь мэдүүлнэ. Тэгээд Амин ямарсан айгүй догдлох байхаа. За ямарсан тортны газар руугаа оръё. За одоо би гэртээ ирсэн байна. Тэгээ нөгөө хоёртоо одоо. Хүү охин гэдгийг нь мэдэх цаг нь ирсэн байна. Party shop-оос ийм тууз аваад, шаарнууд аваад тэгээд нөгөө охин хүү гэсэн ийм юм авсан. Тэгээ эднээсээ одоо ямарс энэ хэсгээ одоо гоё чимэглээд тэг гяс хийгдэг. За одоо энийг тэнчээд хүлээч. Гурван ягаан, гурван цэнхрийг хүлээчлээ. Тэгээд энийг ийшээ тавиад опа. Ийшээ тавиад одоо тэгэнгүүт энийгээ задлана. Хүү охин, хүү охин, хүү охин. Аа, so cute. Энэ бүр хамгийн гоё. Нийжигээс ийм хөөрхөн торт захиалж авсан. Тэгээд одоо энийгээ задлаад ингээд задлаад. Аа, хөөрхөн. Хараа. Ээ хөөрхөн. Аймар хөөрхөн торт байна. Аймар хөөрхөн торт байгаа. Тэгээ одоо энийг болохоор гал ингээд асаагаад жидэн асаагаад тэгээ ингээд голд нь асаангуут хүү охин гэдгийг мэднэ. За би нөгөө хоёрыг дуудаад. За хүү байгаасай гэж бодож байна, охин байгаасай гэж бодож байна. Охин л байвал гоё. Охин байвал гоё. Эмээ хүү байгаасай гэж бодож байна, охин байгаасай гэж бодож байна. Нь яах вэ? Хэлэн хэлэн. За алийг хэлээрэй. Яах юм бэ гомдож чинь аль нь ч болно одоо. За аль байсан сайхан гомдож чинь штэ хүйсийн зөрчүүл. Ухаантай хүний үг байна даа. За охин байгаасай гэж бодож байна уу, хүү байгаасай гэж бодож байна уу? Охин. За. За. Охин биш нөхөө. Хүлээшээ шүү аава. Үлээхгүй нөхөө. Ланд. Аа ингээд юуг нь хийчихдэг юм. Энд зүлэгдчихүүл яах юм? Ваа. Оо. За. Тийм аа охин байгаа хаа. Охин байгаа хаа гэж бодсон угаасаа би.